Хоол идцгээе. За. Хардаа. Очин тий. Амарч удаан газар олон хүн дотор миний ядаж авчирч өгчдөг байлгүй дээ, тий. Чи бити бүс бичиж байгаарэ. Бага бахта шахаж үрдэг байсан уу? Урлаглаг юм бэ? Ямар гоё эндээ шээчтэй. Бид хоёр одоо хятад хоол идэх гэж явна. Хятад хоолнд дуртай. Лорос нөгөө халуун юу яаж ш. За, ингээд. Энэний нөгөө сонгиныг түлхцээ хийлгээгүй. Тэгсэн чинь порцон багассан шүү гэсэн. Гэтэ их л аргатай. Гоё. Ашигтай. Хастад аягүй амттай. За, танаас бүдэ хагалт үзүүлээ. Манайхтай нөгөө харшид гэдэг юм, нэг тийм сериус нь хүлээж авахгүй юм дээ одоохондоо. Гэтэ тэгээд хөөрхөө. Одоо англи ингээд харшид гэж үг сонсчих юм бол амар амар өндөр хүлээж авна. Яасан гэсэн чинь Катрина илүү, Кристина илүү нэг тийм case болсон. Тэгээд тийм ямар case болсон гэсэн чинь coffee shop оос харшидтай юм аваад онгоцонд ороод тэгээд өгцөн. Тэгээд тэрнээс болоод нөгөө бид нар харшид гэвэл бид нар хизээч энэ хоолнд ийм нэ байгаа, тийм байгаа гэж ерөөсөө баталгаа өгч чадахгүй. Ягаад гэхээр нөгөө нэг адилхан хутга амман бид нар ашиглаж байгаа болохоор нөгөө нэг contaminated юу гэх орсон байх боломжтой. Бохирдсон байх боломжтой. Cross contamination чинь. Тийм, нөгөө ингээд тийм бие биенийхээ юу н орсон байх боломжтой. Шууд бус халдах юм уу? Тийм. Тэсэн байх боломжтой байдаг. Энэ болохоор тэгэл одоо чинь юу гэдэг вандууны харшилтай гэж хэлээд тах вандуу усаад ирэх байхаа. Ер нь харшид гэдэг үг нэг сайн биш. Тоохгүй байгаа даа. Надад энэ таны маш таалагдж байна. За, ээж хоолоо идлээ. За, дараа чи хоолоо ирэхэд бичцгээе. Ямар хэрнээ. За, гурван хоол гэсэн. Тэгсэн. Эхний хоолн дээр бараг задчихлаа. Тэгсэн. Айгуу порцтой байна. Монголчууд хужаа хоолнд орохороо гурван хоол заавал захиалдаг гинэ. Хүч хоёр хоол заавал захиалдаг гинэ. Нэг нь энэ мантадаг хаа. Заавал. Нөгөөх нь 20 авраг. Тэр хоёрын захиалсан. Тэгээд сайхан одоо мантундаа. Бага хахад юу эмээгийнх юм шаазан алтгатайсан. Тэргүүр шид идэхээр амар амттай байдаг. Чамд идэв гэсэн. За, шаазан албаар нэг хэл гоё. Тийм. Ингээд нэг тийм нэг амар хүнд мүнд өөр идэг болохоор идэв гэсэн. За. Авчуулаад ногооноос нь хийе. Оо, яана судасгаа. За. Очин тий. Ээжийн уран зураглаачийн уран чадварыг одоо шалгаж байна гэнэ. За. Ямар нэ? Дээд нь жоохон хуурай, доод нь жоохон шүсээ нөө. Гоё. Тэгээ жоохон амтлагч багтай байна. Антуус гоё. За, манай юу маань ирж байгаа шүү. Хашуу. Оо, ямар гоё тоглолт. Урлаглаг юм бэ. Амар. Хаш гоё нөө. Хаш гоё хэвээр. Шарсан гоё. Ямар нэг teriyaki соус хийсэн юм уу? Аа, тэгснэ. Ямар гоё. Гаднах нь ийм шалжинуур заяа. Тэгснэ доторх нь ингээ гоё зөөлхнөрөө. Тэгээ гаднах нь нэг тийм гоё teriyaki юм шиг, чихэрлэг юм шиг амттай. Ямар гоё. Гоё маш ичээдэг тий. Гоё мэ. Хашиг бодлохоо айгүй лаатай. Амар удаан бодлоо. Амар гоё. Томор нэхэр. Амар гоё. За, орж ирээд дандаа мэддэг дуртай хоолнуудаа захиалсан. Тэр нь энэ мантуу, хуурай авираг, ийм шарсан мантуунд би бас дуртай. Тэгээ энэ хоньныхыг харж байгаа захиалсан. Тэг амтлсан будаа хаш. За, одоо хавиргаа идэж үзье. Одоогийн байдлаар энэ бол өстой best байна. За, Чи а би би цацсан. За, хуурай хоньны авираг. Хэд амар амтлагчтай биш үү? Тэг яг вэ. За, энэ мантуу, шарсан мантуу молоконд дүрждэг. Мандугс наачаас талах шиг юм. Талах юм шүү. Мантуу ингээд би бас жоохон амар дуртайс ингээд молоконд дүрээд тэгээ яг ингээд шаржигнаад. Би still энэ хавирганаас аюу юм байна. Би 7 жил, 8 жил юм Булангийн төрс өдрөөр хуурай хавирганаас хордлого авч ирсэн. Тэгээ бас одоо ич чадахгүй шүү. Нэг хордлого авцсан тэгээ. Амар их порцтой юм байна. Бид гурав бол энэ хоолыг батхаар үүсэмжтэй байна. Оноо хөө. Хөгүй. За. 7 юм. 8. 8. За. 8. 9. 9.5. 9. 9.5. 8. Аа, 7. За, тэгвэл 7.5. Хуурай хавирга яг хуурай хавирга дахиад амсдаг. 8, 8.5. Би онохгүй. Хордлоготой. Аа, 8 жилийн дараа гайг болчих юм болов уу гэсэн чи яг идэж чадахгүй. Тийм амтсан будагаа өгч. Амтлан будаа юу яах вэ? Гоё л шүү дээ. Амтлан л будаа байна. 6 удаа. Энэ цай олон цай. Үлэн тийм юм уу? Цай гоё байна. Цай хөрчгөөрөө бүр гоё байна. Халуун өдөр учраас. Тэгээ энэ лир бас энэ лир идэг удчиж энэ хаштайгаар л дагардуулж өгөөд тах шүү дээ. За, жоохон байна. Баярлалаа. Цацаа. Хоол идээд бас нойр ирч. Миний хоолууд аваад юм да. Маргааш нэг өдөр хоол идэхэргүй л бол. Баярлалаа. Дараагийн хоолоор уулзцгаая. Байр нь болохоор сансрын ийм артын замын хойно юм байна. Хойно гэсэн тийм. Уут нь амар гоё юм. Хүнсний уутай халж малж яадаг. Жууртлаас нартай. Ямар гоё. Гоё юм Их байна. хоол аваад. Энэ ямар гоё. За. Их хоол. За, жинхнээсээ баяр та. Жинхнээсээ бай. Жинхнээсээ дараагийн хоол аваад. Тэр нэг амар лаг одоолоод байгаа pool д нь хажуугаар нэг чахна орж ирээд орё гэдээ орсохгүй нэг тийм гэрийн тавч байгаа сандалтай. Ийш энэ Монголын нэг одууд модууд лаг дархан марганаар нь орж ирэх юм шиг байлээ. Тэгээ одоо би нэг юм байгаа. Тэгээ битээ 13 цаг хэдэн минутанд орж ирлээ? 12 дурчсан. Одоо нэг 7 минут болж байна. 7 минут одоогоор битэрийг хийж таахгүй л байна. Одоо тэгээд менюг нь авчирч өгнө. Менюг авчирч өгөөл тэгээд яах нь Би бүр харж бодоод байж нөгөө цаг хараад байж хэдэн минутын дараа менюг авчирч өгөх юм бол гээд. Одоо орол хүмүүс ингээд зөөгч наашид аваад Монголын ганц нэг Instagram зурагт мөрөгтэй гардаг хүмүүс харагдал байж байна. Энэ амар busy хүмүүс. Олуулаад байх шиг байна. Орчин гоё юм уу, гоё? Тэгээ амар busy юм гэхээр зөөгчүүд 2 3 2 3-аараа тийш тийш газаа орж гараад явуулах юм. Тэгээд холтоо хоол би зүгэлэх юм. Тэгээ би хиндэ ингээл миний авалчих гал ингээд одоо сүулдэ тэгэл хараал байж байна. Би бүр хэсэг ширтсэн шүү дээ. Эргэж харж байгаа даа. Эргэж харж байгаа ширтсэн чинь ерөөс тоохгүй. Хоол өгөх юм болов уу? Бид хоёрт хоол өгөх болов гээ. Тэгэхгүй би дахиад нэг 10 минут хүлээвэл би гарч гоо мэдмээр л байна. Нуруу мэж өгөөч. Умснаа. Бодохгүй юу? Одоо энэ чинь ресторан шүү дээ. Одоо нэг ингээл тайван суугаад юм яриад үйлчлүүлдэг. Гэтэ ямар ч удаан газар 10 минут дотор миний ядаж авчирч өгчдөг байлгүй дээ, тий. Энэ хоёул ийч мэдэхгүй байл яхав. Ам тийм дээр ингээ үйл газраар үйлчлүүлж мэддэг юм болов уу? Магадгүй. Үднээсээ менюг нь оруулж ирдэг ч байж магадгүй. Аа, сонирхолтой л. Тэр үүдний тэр сандал дээр ширээн дээр сууж гэж хэлсэн хүн бол миний аваад ороорой гэж хэлдэг. Тэр нь kinda supervisor л юм шиг байна. Нөгөө apron эднэр гүн байна. Тэгээд тэргээ чи тийш яв, ийш яв гэж зохицуулах шиг байна. Хийл наашаа тийшээ бицгээ гэдэг. Би ч бас зүгч хийжсэн юм шүү. За, энэ хүн менюг авъя гэж дуудлаа. Ямар ч өнгөрлөө. Хилжиж миний өгдөг сонь л тий. За, эднэр бол миний авчлаа. За. Хоёул анхаарлын бүтэн татчихгүй л байгаа юм шиг байна. Анхаарлын бүтэн татчихгүй л байгаа юм шиг байна. Биш гэхдээ Чи still юм идмээр байна уу? Менюг авъя гэж хэлжээж ийм гоё үнэтэй газар сервис авах гэхээр надад аягүй сонь санагдчих. Энд амар үнэтэй өстэй. Үнэтэй л юм шиг байл шүү. Тэгээ энэ чинь амар hype болоод байгаа юм уу газар юм шиг. Ер нь энэ хоёул юм мэдчихгүй байх юм шиг. Дээ. Би идмээр байна уу? Миний бол шал дургуйч. Ашгүй дээ. Би чиний хийзээ дургу хүрхэж хүрэх юм болоо гэж хүлээгээл ажиллаа. Хэдэн минутын дараа дургу хүрсэн бэ? 12 минут. 12 минут. 12 минут мэндийг аваа. Тэгээд хайлаад дахиад яа. Муухай ааштай анаа юм зурж байгаа. Яах юм бэ? Цоо гараал явчих л да. Ядаж орж иж үзлээ шүү дээ. Тэгээд хөө. Би зүгээр гармаар байна. Одоо ингээ юм мэдсэн ч шал дургу санагдсан. Харин Мөнгө тийм. төлж байгаа одоо нэг юм. За. Нэг шовдор мэдрэмж төрөөлөөж байна. Нөгөө доктор Лаггой нөгөө костюм системтэй. Хоёулыг нь бууруул та нөгөө юу палаж малаж костюм систем өмсөж ирээгүй. За, зайлаа би зүгээр хэлээ. Зайлаа. Монголч нөгөө нэг ингээд царайга юугаар нухтаж юугаар нүднэ гэдэг лээ. Тий, хоёулаа чинь нэг тийм галтай Гүсрийн харагдсан юм уу ааш. Гудамжны хоёр хоолныхоо мөнгөийг төлж чадах юм уу гэмээр хоёр байсан юм байлгүй дээ. Тэгээд зөөгчнөр мөгчнөр ингээл харангуй зүгээр ингээл яг Харин тий, манайх өнөөдөр ачаалттай байна гэсэн хажуугаар хідэн ч зөөгч өнгөрөө. хэдэн ч хоосон ширээ байгаа. Гуйж үйлчлүүлэх юм уу хайшин. Мэдгүй, тэгээд ингээд хөрхи зайл бид нар тэгээ нэг амар олонний танил од нөгөө нэг тий юу л улсын хурлын гишүүний туслах мас улсын хурлын гишүүн биш бэлээ гэд ингээд адилхан л үйлчлэмээр байгаа байхгүй юу тий. Одоо би чинь Starbucks үйлчлүүлж байхдаа тэгээд од хүн орж ирдэ шүү дээ. Тэгээд Очирд хариулах юм уу? бек мек мек яах юм, тэгээд өө нааша дээш төрүүлж авмаа гэх юм уу. Бек мек мек хүлээлгээд очир дөрөө явж байгаа л явдаг л байсан шүү дээ. Яг стандартын дагуу Бекхэм хизээ очир юугаа өгсөн. Тэгэл Бекхэм юуг нь drink ийг өгч л байсан шүү дээ. Стандарттай үйлчилгээ сайтай байх газар орчингуудаа надаа меню өгөөч, ингэсэн тэгсэн ингээ гуйлж үйлчлүүлнэ гэдэг бол айгүй сонирн байгаа байхгүй юу? Тэгэнгүүт тэр үйлчилгээ хэн авч байгааг гингууд лаг те нэг тийм олон тий олонний танил манил хүмүүстэй эднэр чинь баг амар үйлчилчээд Гүгээд байгаа байхгүй мань юу? эдэг бол Тий. ингээд иш энэ эднэр хий ингээд байгаа байхгүй юу? Тий. Одоо тэгээд энэ бичлэгийг үзэж байгаа та нар ч гэсэн энэ мэдрэмжийг зөндөл авч байгаа. Хэрвээ ингэж ивэл зүгээр гарчаач яга заавал ингэж мөнгөө төлөн барин гуйж үйлчлүүлэх ёстой юм. Тэгээд бидний сонголт ч дээ. Тэгэл гарч нь үсттэй тэгж л хэлмээр байна. Юмын үдэж үзэх хүсэлч төрсөнгөө би хэсэгтээ гарахгүйсээ танах яа дий менюгээ асуулгаж иж өгд юм уу гэж хэлж л гараад ирлээ дээ. Дотроос амар хэрэлцэн гэдэг. Тий, би дотроо бол би амар хэрэлцээ. За. Өөр иймэрхүү газар байвал та зүгээр сайхан хилээл гараал явчихна тийм. Хоолны газар мундсан биш үгсэн бас. Ингээл энэ тэнд амар hype болж ин худлаа ш тийм. Монгол тэгэл нэг юм худлаа hype лж байгаад болтгол үсттэй. Худлаа. Тийм ш. Тэр ч гэсэн тэгэл нөгөө газар нь орж пост Story хийчихье гэж бодсон. Ой чи юм. За, сэтгэл ямар байна? Сэтгэл гомдол үргэлжилж байна. Complain чинь гомдол өстэй. Тийш. Ер нь ингээд бодсон чинь Монголд хийсэн бичлэг нь баг бичлэг болгон дээр complain орж байна. Тэгээ одоо явах ч тий. Тийш. Сэтгэгдлээ л хэлж л байгаа юм чинь тэр чинь заавал магтаалаа халбгүй ш. Тэгээ гарахтаа танах ингээд миний асуулах гэж өгд юм уу гэсэн чинь яасан бол ингээд 15 минут суугаад миний зэний авчирч өгөхгүй. Миний зэний авчирч өгөхгүй гэсэн чинь манайх өнөөдөр жоохон busy байна л да энэ төр гинэ. Тэр чинь бол миний асуудал бол биш үсттэй тий. Тэгээ яг хүмүүс бодож магадгүй үгүй юм сүртэй юм тэгэл миний асуугаад авчихгүй дээ гэдэг ч юм уу тэгж бодож магадгүй л дээ. Гэтэ одоо юу гэдэг би нэг булангийн сарагчийн ганц ороогүй шүү дээ. Тэгэхэд одоо юу гэдгийг завгүй бужигнаал хүү миний авчи ихчээ мэгчээ гэх тиймэрхүү юм байж болж тэнд ороод бол нэг тийм үйлчлэгээ ийм байсан тийм байсан гэж гомдлох бол надад бол за утгагүй санагдаж байгаа байхгүй юу? Үйлчилгээ сайн байх ёстой гэдэг хүлээлттэй орчингуудаа 15 минут хинч миний авчирч өгөхгүй дээгүүр хараагүйгээ дангуут миний ойлголтоор. Надад ерөөсөө үйлчлэхийг сонгохгүй байгаа байхгүй юу? Тэр зүгчнэр. Ер нь literally зүгээр үйлчлэхгүй байгаа гэсэн үг. Тэгэхээр би тэнд ингээл надаа миний өгөөч гэж гуйн байран үйлчлүүлэх тийм шаардлага байхгүй. Ийм гой газар руу хүн ер нь гоё юу яах гэж, үйлчлэгээ авах гэж, орчин үйлчилгээнээрээ ялгардаг учраас ордог гэж бодож байгаа байхгүй. Тэрнээс шил хоолны амт бол хаач гоё хийж болно шүү дээ. Гэтэ ч би гоё хоол хийж идчихэж болно шүү дээ. Тэгэхээр үйлчилгээ, сервисээрээ ялгарх хэрэгтэй гэж боддол надад ингээд үйлчлэхгүй байнгут би тэнд ингээд гуйгаа суугаад царайчлаад гуйгаад ах. Тэгээд од нь орсон ч 200 мянга төлөн, би ч 200 мянга төлөөд гарна шүү дээ, тийм үсттэй. Тийм болохоор ерөнхийдөө энэ complain. Одоо тэгвэл энэ газар одоо чинь орж ирэнгүүтээ меню авчирахгүй байна заяо. Болж байна. Энд чи өөрөө энэ чи QR код уншаа захиалга өгчөж шít. Ийм шийдэл зохиол яг юу шийдэл гаргаагүй байж ич. Манах Тийм биз дээ. Манах busy миси. Миний асуудал. Тийм. Зүрх таваалаа нааша цаашаа. Тэгээд орж байгаа чам. Тэгээд энэ микрофон байхгүй сэтгэлтэй мэлтэй яриа мараа жоохон муу сонсогдож байгаа хаа. Би аль болох чанга хийх гэж хичээж байна. За. Бид хоёр уг нь бичлэг хийхгүй гэж бодсон. Нөгөө амар олон бичлэг овоорцсон. Тэгээд тэрийг янзлаагүй болохоор тэгээл нэмэл хийгээд хахаар. Тэгээд ядаж нөгөө нэг зүгээр идчихээ даа гэд пол руу микрофонгүй орсон. Микрофонгүй ороод буруутчлаа. За. Гомн захиалчаал сууж байгаа юм чи. Ойрт амар их хуушур бууз, цов ингээл амар их мах идэд исэн чинь шүл мөл уумар санагдсан юм байна. Тэгээд мэдгүй халуун өдөрчсөн шүл уухаас ч. За. За, рамен хоёр авда. Сая раменээс өмнө эхлээ поло дуусгах. Яасан ч юм бүү. Поло stories аахгүй юу? 15 минут суугаад хөөгдөд гарлаа гэд. Тэ? Тэгээ дотор хөөгдсөн шүү дээ. Тийм Сэтгэл дотроо. Сэтгэл дотор бол зайл гар гэж устулж гарсан шал мэдрэмж авсан шүү дээ, тийм үстэй. Сэтгэл дотроо Яг өөртөө л гарсан л та. Тий, өөртөө гарсан ч гэсэн. Тий. За. Энэ тэгээд амар муухай сэтгэлтэй ирээ. Тэгээд энэ рамен ус чөлс бас гараад байна. Амар хөсөл хөлөрлөө. Гоё байна. Амт нь амар манай найз яасан нэлийн амтлагчтай шүү гэдсэн. Ер нь дайггүй. Боломжийн 10-аас 7 8. Тийм, би яг 7 гэж очсон. Тийм, 10-аас 7. Тийм. Зөгс үнэ гэсэн амар хөөрхөн, би сонгонгүй ч үгээ бичсэн байсан чинь энгийн сонгон нийт юм а, энгийн сонгон ч хийхгүй юу гэд. Би энэ зүгээр Ирж асуусан, тийм? Ирж асуусан. Би ногоон сонгон дээр шидчихдэг л болов гэж таад. Чи манах цаашаандаа юу хийд юм аа? Сонгон хийд юм аа, та хэл тэрийн ч гэсэн хэлэхгүй юу гэд, хэлэхгүй гэд. Ер нь бол айгүй хөөрхөн хүн байлаа. Нөгөө анх удаа хэлээд сонгонгоо авлаа, happy байна гэх. Тийм, ер нь сонгонгүй гэж хэлж сонгондоо аваад зүйлдээ бүр нөгөө бүр нэг дөжирцэн байсан. Тийм. Таалагдлаа, гоё байна. Тэгээд нөгөө юуныхан төлсөн баримт нь 69 мянга болсон. Хоёр рамен. 30 мянга тэг уустай. Тэгээд 69 мянга. За, та бүхэн хамаг Монгол өргөн тавтай морил. Намайг дагаад явна уу? Миний брэнд үг. Намайг дагаад явна уу? Нэг хэлэх хүн дагуулсан хүн. Үгүй, би амар тэнийг алах юм бэл ч тардаас чи бити бүкс бичиж байгаарай. Үгүй, бүкс бичихгүй, чиний алхаа гэж яаж бичих юм? Ингээд Чи одоо худлаа алхаад байна. Жихнээс алхах. Харин тийм ээ, алцаагаал алхах юм байлээ. За, ийшээ дагаад орцгооно. Оо, ямар гоё юм. Хүүх хоосон биз дээ. Хаалын газар мөн юм шиг. Ямар гоё юм дэш хийчтэй. Мөн ямар гоё. Энэ хаалын газар мөн байна уу? Гоё газар юм, энэ гоё хоол идцгээе. За. Тэгээ да. Гадаанаас айгуу гоё мэн. Тийм байна. За. Гадаан биччихдэх үү? За. Чи нэг гүйлэх чинь нэз. Аха. Ямар гоё зөөлхөн хевстэй юм бэ? Хевсэн амар гоё зөөлх юм байна. Тийм бэ. Ийшээ ингээ гоё юм арга хэмжээ болт Тийм юм байна. шиг те. Ийшээ дагаад яваарай. Аа. Ингээ гараад ирд юм байна. Тийм байна. Тэр нь их Монгол өргөө гэсэн. Тэр нь болохоор өөр газар юм уу? Эсвэл нэг л газар юм уу? Мэдгүй. За, та нарт миний гүн сонирхол эзээ. Хамаг Монгол нэрийн хоол, хоньны тулгой, өвчүү шигэр, гол мах, сүүл, шарсан талах, төмөс, салаад, помидор гэж байна. Хамаг Монгол нэрийн зууш гэж энэ гой гой үхрийн өвчүү хил мэл гой гой юмнууд байна. Өө, энэ хууш. Хамаг Монгол битүү хоол гээд ийм баахан наадмын хуушур бууз, хавиргатай бууз гэж үгс юм болоо. Таван цулын хуушур, борц хуушур, энэ өстө ололоо ирвэл гоё юу вэ те? Говийн банштай цай гэж үгс үг юм болоо. Маханд гоё юм болов уу гэж. Тийм болоо. Амар өтгөн мэддэг ч үлээ нэг тийм жоох өөр баха. Нөгөө хийдэг технологи нь өөр гэж юу. За, тэгээ ингээд шорлогнууд байна, үхрийн махтай, хоньны махтай, дахианы махтай, тойгны шүл байна, По борцоор цов. борцтой гурилтай шүл байна, таван цулын шүл байна. Үн гайгүй юм уу? Ингээ гоё наадмын хуушур байна. Миний хуушур байна. Бандан байна. Цэцгээтэй байна ш байна. За, тэгээ дахиад хулууны зүтан, үхрийн махан бургер, бяцлагтай пицца. За, энэ дээр одоо пицца идэх гэсэн шин тий. Карбонара. Таван цолын хуушуур. Хонин бууз. Бууз ч гоё чарагдах шиг. За, тэгээд штэ өвчтөй цовин байна. Борцтой цовин байна. Стейк байна. Гахан махан стейк байна. Хаяг нь нэ. Хамаг Монгол тэрэлжид байдаг. За, юу вэ? За, ингээд бүтэн менюг нь та нарт танилцууллаа шүү. За, өвчтөй цов авсан. Наадмын хуушуур авцсан, яаж ч хуушуур нь ер нь тэгтээ дуртай байна. Дахиад нэг хоол ирж байгаа. Тэгээд ер нь идээд эхэлжээ. Хоол хөрөх гээд байна. Гоё, махан амар гоё, зөөлхөн гоё. Өвчин нэмэх гоё. Хартаа. Аа, ихээ ангуу. Нэг амруугаач те. Чам гоё. Наадмын хуушуур. Завсар амтаад тусгах. Гой дүүр махтай та нар хартаа. Ер нь хоолнууднаас тийм хэлт амар амтчир яхаа Болцсон байна, тийм. Яг гоё ориг амтаараа. Хуушуур надад таалагдчих. Гоё. Хэд хурц биш вэ? Амар махан гоё. Энэ юуны махтай? Юуны махтай шиг лээ. Мэдгүй. Амарчсан гоё наа. Өөр ч үзэх хэлээ. Банш хийж байгаа. Аа, баш. Аа, баярлалаа. Цэцгээтэй банш. Хоол харахаар баярлаад идэв. Шүдний хүмүүс баншин намдыг харуулчих уу? Хойлоо анх шүлэндэгийн цэцгээтэй баншаар үерхэж эхэлсэн тий. Тэгсэн. Хулан цэцгээтэй баншаар найрсан да. Баншил байна. Цацаа. Өвчтөй зөв ямар вэ? Гоё юм. Өвчтөй цовин 8.5. 8.5. 8. Над 8. Цэцгээтэй банш тэгтээ 6. Банш бол тэгтээ байдаг л. Угаасаа банш. Яг уу шүүс тэ давстай юм тассан болов, яг уу яг байдаг л 6. Тэр хав 6. Санал нэг чинь Хуушуур. наадмын шур. Чиг тэл. Мах ихтэй байна. Амт боломж юм байна. 7. За, тийм 7. Тос багтай болохоор их дайжгүй байна. Тийм, нүү тос нь урссан биш юм тий. Тийм, урс нэг тийм амар тостой биш. Гэтэ бас яг амар яг час гэх бол гэхгүй байна. Not bad but not good гэдэг шиг. Үгүй, not good биш. Билээ. Not bad. Not bad but not good. Yeah. Not bad. Тэгээ good л байгаа шүү. Тийм, good. 7. Наадмын шур яг халуун дээр нь яг ингээд гоё идэх гоё тий. Нөгөө удаагаад биш. Тийм. Бүр тэгтээ бүр яг амар гоё час гэсэн наадмын хуушуур байдаг тий. За, тэгээ 7 юу? 7. Чиний хийдэг наадмын шураас ямар вэ? За, тэрнээс гоё л үл. Гоё юу? Яг юм. Яг уу. Манай найзууд, эдсэн найзууд хэлээрээ. Аа. Энийг нийтүүлж үзээгүй юу? Тий. За. Тэр гэрийг очиж харъя. Тэгээ. Энэ тэгээ тооло барсангүй. Сүүлийн уушрыг хоёлоо полтгүй. Хойлд Полт тий. Нэг үлдэх тайран санагдаад байна. Харин тийм. За, гусъя. За, чи талын. За. За, тэг, за, тэр гэрийг үзүүлнэ. Бэлэн. Аа, Гутлаагаа орох уу, тайлах уу? мэдгүй. Гутгаар ямар тайлмар юм бэ Харин те? тийм ээ. Тайлчих уу? Аа, хөөрхөн хүүхдийн гэр юм биш те. Угаасаа. Тайлчаад. Аа, энэ ингэж халбуудаа шагаа гаргаж ирж юм уу? Тийм байна. Өө, за. Бага хахта шагаа шүрдэг байсан уу? Би шүүрдэггүй байсан шүү. Ой. За, нэг юм барьдаг юм байдаг та. Гинж амар гоё байдаг гэсэн. Юу лээ? Ингэж шидээд, ингэж аваад. А, тийм, гинжээ шиддیں۔ Нэг юм гин юм шидээд тэг ингээд ингэж аваад, тэг ингэж сууж агаад. Яа. Чадахгүй сугарч гинөө. Шагаа шүрч чадахгүй. Нэг нястаад байдаг лөө. Squid Game дээр шүүрдэг шиг юм уу те? Тийм. Шагаа шүүрнэ гэдэг нь. Тийм. Нэг юм гинж тавьчаад тэг аваад, энэ Squid Game чинь дөрөв юм тавьчаад нэгийг Энэ дээрээ шидээд, нэгийг аваад тэгснээ тавьснаа. Тогтоод биш. Нэгийг аваад, үгүй. Юу л. Аа, Тэгээ нэгийг аваад 1 2 гээд аваад тэгээ тавиад тэгээ 1 2 3 гэж аваад тэгээ тавиад тах шиг байсан шүү дээ. Энэ ямар хөөрхөн юм бэ? Хүүхдүүд ингээ хоол моол хүлээж байхдаа тоглож моглоод. Ээ. Тэгээд нөгөө гараараа аваад идэх лөө. Занхахгүй энэ юм. Оо, энэ нөгөө нэг юу гаргадаг юм шүү дээ. Онс. Аа, тийм биш шүү дээ. Гаргаж чадах уу? Чадахгүй шүү дээ. Цэцэрлэгтэл байдаг байсан. Хөөрхөн Монгол хүүхдийн зодог шуудаг. Имэйл байна. Зудаг шуудаг. Хүлээл явчих. Айл болгоо нэг иймэрхүү сандал өгдөг гэж лээ те, жоохон бахад. Тий. Энэс гэхдээ том хувилбар нь. Хоёул зөв хүүхдийн гэр дотор орж ирж байна. Алж ирж байна. Хөөрхөн мөнгө аяхад. Нэг 100 татмаар л аягаа тий, 20 г. Чи тэр сандал дээр сууж идаа, би чиний зургийг дараад өгье. За, хоол идчихлээ. Энэ болохоор тэрэлж явсан vlog дээр хальт ороо гарч байгаа. Гэхдээ энд хоол идсэн болохоор хоолны vlog руу тусдаа орж байгаа. Тусдаа орно шүү. Тийм. Тэгээд бага хахад ингээд хөцөөгч нар амар хөөрх юм аа. Баярлалаа хаа. Инглээ, инглээ, тэглээ. Бага хахад нэг зөөгч нар загнаал идэгсэн дээ. Инг тэг гэх юм уу? Байхгүй. Гарахгүй. Үйлчлэгээ ер нь жоох муу хийсэн тий. Тийм. Одоо тэгээд эсвэл сайжирсан юм уу? Эсвэл би хөшрөөд нөгөө нэг жоохон хүүхдүүд үйлчлээд ирсэн үү? Яа. Алхан. Магтаж дуусчих. Магтаж дуусаагүйсэн чи алхан. Тэг чинь юу энэ Монгол ирс ер нь юунууд айгуу гоё юм. Үйлчлэгээнүүд айгуу гоё юм. Тэгээд ер нь Ахаа ихчээгэл гүйцгээгээл энэ тентгийн зүг хүч хүүхдүүд айгу хөөрхөн л үйлчлээл. Баярлаа, баяртай нэ тэрэг л хийж. Тэгээ харин тийм. Нэг бол өөрчлөгдөж, нэг бол бид хөшөрч үг гэнэ. Хаян Глори орж сонирхъя. Аха. За. Глори дээр уулзцгаа яваа.